За, байнгын хорооны дарга болон гишүүдэд энэ өдрийн мэндийг хүргье. За, энэ асуудал дээр өмнөх дарга нарын санал гэдгийг бол ойлгож байна. Энийг одоо ган төмөр сайд шинээр гаргаж ирээд явуулаад байгаа ажил бол биш ээ гэдгийг маш сайн ойлголоо. Гэхдээ бид нар одоо хэт нэг талдаа гадаад худалдаа хийгээд одоо нэг талаасаа хамааралтай байгааг одоо болиулах гээд байна гэдгийг бас ойлгож байна. Гэхдээ дотоодын үйлдвэрлэл эрхлээд байгаа аж ахуйн нэгжүүдэд бас үгүй ижих вий гэж бас болгоомжлол байгаа. Тэгээ ажлын хэсгийн бүрэлдэхүүнийг сая сонслоо, дандаа дарга нар байна. Дандаа дарга нар. Уг нь бол наад чинь дарга нар биш, одоо яг нөгөө дотоодын аж ахуйн нэгжүүдэнд орж ирж суугаад бид нарт ийм ач холбогдолтой, ийм үр дүнтэй, ийм ажлын байр нэмэгдэж, ийм валютын орлого олох гээд байгаа учраас бид нарыг та бүхэн энийг хэлэлцээд дэмжиж өгөөч гэсэн бол илүү үр дүнтэй байх болов уу гэж бас бодож байгаа. Гурил дээр жишээлэхэд энэ чинь Улаанбуудаан татварыг тэглэлээ гэдэгтэй холбоотойгоор баахан хэрүүлэл үүсээд л тэгээд одоо баахан ойлгомжгүй байдал дотоодын аж ахуйн нэгжүүд нь хохирчихсон юм шиг ойлголттой болоод хоцорсон. Тэгээ бас нэг жишээ нь одоо энэ өндгөн дээр өндөгний бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд маш их хэмжээний зээл аваад хөрөнгө оруулалт хийгээд тоног төхөөрөмжөө сайжруулаад дотоодын одоо энэ хэрэгцээг хангая гэдэг энэ үйл ажиллагаа руу чиглээ явж байгаа гэдгийг бас одоо дарга нар бас хараараа гэж бодож байгаа. Тэгээ хөдөө яг малчдын гар дээр бол одоо хавар болж байна, хавар ноолуурын цагаар нэг хэдэн төгрөг очдог. А намар ядалгааны үеэр мал махны үеэр нэг хэдэн төгрөг очдог байсан. Одоо бол аль аль нь очихоо байчихлаа. Тэгэхээр малчдын гар дээр яг эцсийн дүндээ хэзээ яаж мөнгө очих вэ гэдэг дээр бас нэг тодорхой хариулт байна уу? Одоо уг нь чинь арь ширтэй холбоотой бүтээгдэхүүнийг гаргана гэдэг арь ширээр яг юу хийгээд хэдийн хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлээд хэдэн төгрөгийн орлого болоод байгаа юм бэ? Хэдээс хэд болж өсөх гээд байгаа юм бэ гэдэг дээр бас яг тоочны хариулт хэрэгтэй байна. Бид нар одоо энэ чинь экспорт, импорт, гадаад дотоод худалдаа гэж яриад байхаар малчдад бол ойлгомжтой асуудал очихгүй байгаа. Энийг хэдэн нэр томьёоч малчдын чихэнд бол очиж наалдахгүй. Яг хэдэн төгрөгийн орлоготой болох вэ гэдэг дээр л асуулт хариулт хэрэгтэй байгаад байна. Тэгээ энэ дотоодын аж ахуйн нэгжүүдэд дотоодод үйлдвэрлэж чадаад байгаа одоо энэ үйлдвэрлэл эрхлэгч нарт ямар үр дүнд хүрэх вэ гэж. Сүү сүүн бүтээгдэхүүн, мах, арь шир яг хэзээ гарах юм? Одоо бол жишээлэхэд гарахгүй байгаа. Тэгээ энэ гараад хэзээ малчдын гар дээр мөнгө очих вэ гэдэг дээр тодорхой хариулт өгөөч. За, Энхбаяр сайд хариулъя. Тэр Улаанбуудай гурил үйлдвэрлэгч нарт түн цохилт болох уу гэж байна. За, экспорт хөдөө аж ахуй дээр яаж нэмэгдэх юм бэ гэж байна. Тэгээ саяын Цогтбаатар гишүүний асуусан зүйлүүд. Тэр экспорт хөдөө аж ахуйд хэр нэмэгдэх юм бэ гэдэг тэр бүр нэг тодорхой тоонууд гişүүд нь хийгээд байгаа юм шүү. За, экспортоос эхэлье. За, экспорт үндсэндээ 980 сая доллар хүрсэн. 24 оны гүйцэтгэл. Ноолуур уран бүтээгдэхүүн 404 сая доллар давсан. Мах махан бүтээгдэхүүн 300 сая доллар давсан. За, бусд нь арь шир, дайвар бүтээгдэхүүн, үр тариа, тосны ургамлын экспорт. Тэгэхээр салбарын экспорт тогтвортой өсөж байгаа. Сүүлийн 10 жил тасралтгүй өсөж байгаа. Нэг. За, ямар бодлогоор малчдад мөнгө очих вэ гэж. Нэгдүгээрт ноолуур, хоёрдугаарт мах, гуравдугаарт одоо бусад түүхийд үнэ цэнд оруулах. За, энэ бодлогын хүрээнд Улсын их хурлаас баталсан цагаан алт, атрын дөрөв, хүнсний хувьсгал, шинэ хоршоо энэ дөрвөн бодлого дөрвүүлээ энд чиглэж байгаа. Түүхийд бэлтгэн нийлүүлж байгаа малчдаа хөдөлмөрөөр нь хоршиж үйлдвэрүүдтэй нь холбоё. Үйлдвэрүүд нь боловсруулалтынхаа түвшнийг сайжруулж экспортын чиг баримжаатай чадвараа нэмэгдүүлье. За, ноолуурын тухайд өнөөдөр Монгол улсад ноолуураа бид 100% угаах, за мөн 100% самнах хүчин чадлыг суурилуулж дууссан. Одоо угаасан ноолуурыг зөвхөн экспортлж байсан бол энэ жилээс эхлээд 100% самнасан ноолуураа экспортлоё гэж байгаа. За, энэ угаах самнахын хооронд багаар бодоход 500-аас 700 тэрбум төгрөгийн нэмүү өртөг Монгол татвар цалин Монгол улсын аж ахуйн нэгжүүдэд орлого болж үлдэнэ. Буюу бид эцсийн бүтээгдэхүүн боловсруулах түвшин рүүгээ л дөхөж гин гэсэн үг. За, ноолуураар эцсийн бүтээгдэхүүн хийх түвшин 20% байгаа. Утасны 20% тай. Эцсийн бүтээгдэхүүн сүлжмэл 20% тай. За, энийгээ 40-оос 50% хүргэх нь дараагийн зорилт. Ноолуурын 404 сая долларын экспортыг бид нар энэ бодлогоо тууштай хэрэгжүүлж чадвал ойрын хугацаанд 1 тэрбум долларын экспорт хийх чадах бодитой байгаа. Үйлдвэрлэлийн чадвар суусан энэ цагаан алт хөтөлбөрийн хүрээнд үйлдвэрүүд маань дэмжлэг аваад хөрөнгө оруулалтаа хийгээд үйлдвэрлэлээ өргөтгөж байна. Хоёрдугаарт, энэ бодлоготой холбоотойгоор ноолуур унаж байгаа гэж яриад байгаа үгүй. Яг дэлхийн эдийн засаг өөрөө тарифын том энэ худалдааны өрнөж байгаа дайнтай холбоотойгоор хаанаа амаргүй байна. Харин би дотоод боловсруулах чадвараа нэмсэнтэй холбоотойгоор ноолуурын үнийг тогтвортой барьж чадж байгаа. Үндсэндээ 103 аймгийн ноолуур үндсэндээ 90% худалдан авалт хийгээд дуусч байна. Одоо төвийн бүс рүү шилжиж байна. 103 аймгийн ноолуур 150-160 мянган дээр худалдан авалт хийгдээд ардан гарч байна. За, хоёрдугаарт, урд талаас бид нар байнга мэдээ авч байгаа. Монгол улс дэлхийн ноолуурын 50% хангаж байгаа. Мөн урд хөрш маань бас тэр хувьтай байгаа. Цагаа нэмж аваад байгаа. Энхбаяр сайдын микрофоныг 1 минутаар сунгая. Урд талд мөн ноолуур гараад ноолуурын үнэ тодорхойгүй байдалд болоод олон үйлдвэрүүд хаалгаа уриад бас хүнд байгаа. Яагаад гэвэл урд хөрш маань өөрөө яг худалдааны дайны гол тарифын зөрчилдөөнд орчихсон. Тодорхойгүй байдал тэнд үүсчихсэн. Тэгэхээр бид энэ бодлогоо өөрчилчихөөр ноолуур өсөөд хуучин болно гэж ийм гэнэнгээр бодож болохгүй шүү. Харин үндэсний үйлдвэрүүдээ энэ чадварчуулаад баталгаажуулаад урагшламаар байна. За, Евро-Ази эдийн засгийн хэлэлцээртэй холбоотойгоор сайн тал ч бий, муу тал ч бий. Сайн тал нь бол бид 200 сая хүн амтай томоохон зах зээлд хойд сэрүүн бүсийн зах зээлд манай уламж мал аж ахуйн гаралтай түүхийд хөнгөн хүнсний үйлдвэрийн бүтээгдэхүүн экспортлох орон зай эрс нэмэгдэнэ. Нөгөө талаар эдгээр орнууд маань хөдөө аж ахуйн хөгжил сайтай орнууд өргөн хэрэглээний бараа хүнсэн дээр нэлээн одоо хангалт хэрэглээний түвшин нэлээн нэмэгдэнэ, хямдарна. А бид харин дотооддоо хийж чадж байгаа хүнсний хувьсгал бодлогын хүрээнд хийсэн гол нэрийн 19 нэр төрлийн бараагаа хамгаалах шаардлага байгаа. Тэгээ энэ хамгаалтын бодлого.